Эртээ урдын цагт нэгэн ойн чөлөөн гүнд Чон, Туула, Баавгай гурав аж төрөн суудаг байжээ. За, хүүхдүүд ээ, би сая ямар ямар амьтны нэр хэлэв? Баавгай, Чон, Туула. Өө, миний хайр гурав гутлаа. Чи одоо юу бувтнаадгүй унтуулахгүй байгаа юм бэ? Үгүй, маргааш нөгөө цэцэрлэг дээр эцэг нөгөө багш нарын айдастай таавна гэж цэцэрлэгийн багш нарын. Тэр туулайныхаа үлгэрийг хичнээн давтдаг юм бэ? Хүн нойр хүрэхгүй байж над чи ингээ тархин дотор янз бүрийн амьтад эргэлдээд байгаа байхгүй юу? За, уучлаарай, хайртай. Наа цамцаа тайлээч. Хөөрхөн байгаас. Би яг ч чамайг ойлгохгүй. Гадны хүн бол тэнэг солиотой юм гэж хэлнэ шүү дээ. За, юу гэсэн үг, ажлын хувцсын өмссөн байгаа гэж. Энэ бас ашигчаа. Тэ ээж аав нар нь хийж өгсөн хувцснуудыг ээлжлээ гэртээ өмсчих юм а чи. <laughs> Амар байгаа шүү дээ. Хувцсноор өмс ажилдаа ингэж. Би одоо яаж яваад нэг ийм сонин цэцэрлэгийн багштай суучих юм болоо. За, яасан муухай авцуус байна юу гэдэг энэ хүүхэ? <laughs> Авцуус байна гэдэг. Аа, бүжгэн дээр найрж байгаа суугаа өстэй. <laughs> Энэ. За, тэр яах вэ? Нэр хоол ид. Ямар хоол ийсэн? Бантан хийсэн. Бантаа. Каш хийх байсан уу? Би кашаар яах юм? Луунгийн зутуу идэх үү? Тэнэг царайчид гаж гаж хоол нэрлэх юм а чи. Үгүй, энэ чи Тэр юм байж өдий бол аятайхан хоол хийжгүй хаагур явсан юм. Би харин одоо хийнэ хий. Би харин гэд үлгэр мүлгэр өглөө зогсож байгаа орон тэр хөшиг мөшгөний тогтоогч аваад цэвэрлж янзлаад болохгүй юу? Миний энэ гар цэврэн үсэрч байна ш. Огч шүү дээ чи. Юунд ч хүрэхгүй гээд аваа суугаа өстэй чи намайг. Харин тий одоо Тэгээд юу яриад байгаа юм? За. Одоо би мэдмээр байна хурал. Эсэглээ юу идэх вэ? Дэлгүүр рүү гар хурал. Архи авчрах уу? Архи идэхгүй да. Би тоглоом За, би яваад ирье за. Би хуцаас би бас ингэж уучив. Шуурхай мэдээ дуулгая. Саяхан эмэгтэйчүүдийн дугаар 20 ангиас хүмүүжигч Барцэцэг ялын хугацаа дуусаагүй байхад үл мэдэх шалтгааны улмаас оргосон тул холбогдох албаны хүмүүс эрен сурвалжилж байна. Барцэцгийн гадаад дүр төрх нь өндөр нуруутай, хийм хэлгэсэн үстэй, үзсэн харсан хүн байвал холбогдох албаныханд мэдэгдэнэ үү. Хөш. Энэ Барцэцэг гэдэг чинь танай хуучин юм үү? Жил нь дуусаагүй юм уу? 2 жил дутуу байсан оргоч. Оо, жилийг хүлээчихгүй. Харин гарч ирээд намайг одоо алах байх та. Яасан гэж чамайг алах чи одоо ээж аав төрөл төрөксөд байхгүй мэддгээрээ шууд энд л ирэх байх та. Яхаар энд ирдээ? Гоё чи салсан гэв үстэй. Салхан салцсан. Тэгээ яхаар энд ирдээ? Яг шүүхээр орж гэрлэлтийнхээ баталгааг салгаагүй юм аа. Яа, энэ энэ айгүй балиар худалч штэ чи. Чи надад бид хоёр оронд юу ч байхгүй, бүх юм зүйл дууссан гэж ирээд яриад байсан мэт. Тэр гэрлэлтийнхээ баталгааг салгаагүй гэсэн бол би чамтай суухгүй байх байсан заа юу? Авцуус байна юу яриад байгаа? Би тэ худлаа ойлгоноод байгаарай чи. Би энэ өвөөгийн тэргэн дээр суучихъя. Яг ч байгаа над дээрээ сууч. Арай хүлгүй хүнийг барьж авч зодоод байхгүй байлгүй. Ээ, жижигэн жижигэн юм хурган шалихгүй зэв гаргадیں۔ Би ч гэсэн амиа одноо. Хүй, чи цонхоогоор үсэрч бай. Хэн бэ? Аа, хорооноос явж байна хаалга. Ээ, бурхан минь, өнөөдөр чи яасан өдөр вэ? Хаацхан уу юм уу? <laughs> Гэр яг хуучин хэвэндээ байх шив дээ. Бүхсэн бие минь мэдээгүй болсон шүү. Хэзээ юм болсон чи? Би юмнаас унаад. Үнэн үү ч юм уу? Би чамайг хогч шүү. Худлаа ярьж байгааг чинь ганц алгахгүй мэдэн шүү би чамайг. Хоёр дөө энийг. Энэ хэн? Аа? Манай байрыг түрээсэлж байгаа. Би чи удаан яриад нэг өрөө байрныхаа юуг нь түрээсэлээ чи байрны өрөө гэж худлаа ярьж юм уу? Үгүй, энэ булангийн. Үгүй ердөө энэ буланг гэдгээд бас үгсээ хуйлдсан байх шив дээ. Тэгвэл би чамаас асууя, нэг орныхоо аль булангийг түрээсэлтий таагүй. Ороо булантай түрээсэлсэн. Чи хаана унтдээ? Би энэгээр мешоктой унтдгийг. Үнэн үү? Энэ жирэмсэн байгаа юм биш үү? Нөхөр нь хэн? Наадгүй чи мэдэхгүй, би ч мэдэхгүй. Үгүй ердөө та хоёрын хормын зураг тэр дээр байгаа юм биш үү? Энэ ийм учиртай юм. Би оюутан үедээ надад мөнгө хэрэгтэй болоод тэгээ би 20 20-оос нэг ядуу өрөх гэсэн тодорхой авахын тулд энэ ахын ийм зураг авах. Да чимээгүй юу олон юм юу ярьж ба? Чи мөн үнэн ярьж байгаа юу? Худлаа ярьж байгаа юу чи? Чиний санааг ч би мэднэ шүү аа. Миний альбом хаана энэ? Альбом чинь тэр. Хүй наа тэр чинь хүй. Яава намайг хараад гэнэт хөлд орчих аль юу? Яваад. Алхаад үзэх үү? За тэг яваад та. Тавар тав явж. Тэгээд амбард бол гүйх болоо яадаг би чамайг огч шүү дурак. Яста нэр яадаг мо тэнийг амтан би. Наад эмэгтэйдээ гар битгий. Би энэ чи хөрөгчгүй харахыг ч хүсэхгүй байна заа юу. Альбом аваад ир чи. Чи надад 4 5 жил болж байхад нэг ядаж нэг юм явуулчхаад энэ яагаад миний зургийн толгойг нь ажилласан юм? Үгүй энэ амьдарч ирсэн улсын цээж зураг хэрэгтэй болоод. Тэгээд ийм олон цээж зураг хэрэгтэй болд юм уу чи юм уу? Баларсан! Баларсан! Цаа чи барцыг оргосон байж тээ дуракуудаа! Би та хоёр тэндэг үстэй. Бидний хэзээ нэг цагт гарч ирнэ бидний хоорондоо суугаад байгаа чи хоёр тэнэг чи хоорондоо сууж тий ямар тэнэг огнууд юу гэж ингэж байгаа тэр юм шиг. Би ч гэж би хэдэн жилийн өмнө шоронд орохдоо оноо хэсэгт төлөөлөгч намайг бодлоо би чи эмэгтэй хүн шүү дээ. Чи эмэгтэй хүн биш ээ чи бол алус гэрээ ургаас нэг. Энэ та нар сандалаа өндөрлөсөн юм уу? Хөл хүрхээ болж. Эзэм үү? Би гараа зугтуул анчгоо. Анчихгүй яг ард чинь байна хөөе. Ингээ бодчул оногно. Ингүүл зүрхэн тусгад тусгано яаж наад наан миний би садаа болоо. Чи босол та. Тэнийг юм шиг намайг бүр сандал болгочлоо. Угаасаа би одоо цагдаагаас болж байгаа. Юу яагаад? Яагаад хүний мууг үзээд байгаа чи юм шиг. Та чи би чамайг яавал гэж тэ юунд айгаад байгаа юм бэ чи хөөе. Үгүй хонгоруудаа би энд өнөөдөр хэрэгээ хүндрүүлэх гэж ирээгүй шүү хөөе. Би амьдралаа цэгцлэх гэж ирсэн заа юу. Ойлгож байна уу? Та нар намайг яг тэгэж үздэг байхгүй. Надаас чөтгөр харсан юм шиг л байдаг үстэй. Үгүй намайг тоодог, намайг хүсэж хүлээдэг хүн бас байдгийн заа юу. Миний гүнжээ хэн яагаад байгаа та нар? Яагаад байгаа юм бэ? Хэн үү яагаад байгаа? За хөөе наашраа чи. А яа зүгээр үү? Би наадуулын чи угаасаа бүгдийг батарей шүү дээ. Аа тийм байлгүй дээ. Энэ манай камерыг хянагч намайг хянасаар байгаад надад дурлалцсан. Сайн байна уу? Баясгалан гэдэг. Чи нөгөөт чинь үү? Тий туулааны. Би өнөөдөр За чи өнгөрсөн борооны хойноос тэнэгтээд байгаарай чи. Гараад ирж. Гүнжээ чив дээр явах цаг болчиход байна. Чив дээр хэдий бага хугацаа шорондоо чи минь бага суун штэ бараг. Явъя л да гүнжээ. Зүгээр хуантай чи тэнэгтээд байгаа чи. Зяа. Тэнэгтээд байх юм зүгээр. Өөрөөсөө дандаа болдог шүү чи. Орчлоо штэ. За гараад Юу хөөрхөн оруулдیں۔ Хүй ма. Ёо ёо чи. Хүй. Доо чи. Ямар гоё орж байна. Хуантай зоч чи болд хуантай чи болд. Чиний энэ талд чи хайртай байхгүй да хараа. Яах гээд юм бэ? Би чамайг уншин штэ зүгээр яах гэж байгаа хөдөлгөөний чи бүгдийг мэднэ. Ямар гоё орж байна. Хурлаараа би хүлээж чадахгүй нөө шүү хараа. За. Хүй. Чи тэр гэрлэлтийн баталгаа байна уу? Тэрийг салгах чи төхөө. Нөгөө бичиг баримт ягаан чумдаа байгаа. О тэрийг аваад ир бүх ягаан чумдаа аваад ир би бүгдийг аваад. Байж байгаарай. Ой та хоёр штэ. Би нэг 4 5 жил танилцсан ханьтаа ганц хоёр үг солиод эндээс чихээ аваа гарч та. А за. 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 Юу хайгаад байгаа юм бэ оноо? Үгүй чих аваад гар. Аа энийг хэлээд байгаа юм уу? Чи тэнэгтээрээ. Ар би сандраад бүр. Юунда хайгаад тэнэгтээд юм? Үгүй ээ би ганцаараа үлдсэн. Дугаа чи ганцаараа чи би чамайг бариад идчих юм уу ямар. Үгүй. Чи нэг эр хүн шиг байгаа ч. Одоо биш ээ ер нь заяа. Чи тэр малгай толгой чи газар унтсан байж штэ чи орны хөлд байх ёстой юм уу? Эр хүний малгай бүс дээр байх ёстой гэж ном зохиол дээр бичсэн байдаг. Уншдаг хүн үү уншдаггүй хүн үү чи? Чи ном уншдаг болоо юу? Уншдаг болсон. Болсон. Сүүлийн 3 жил ном уншиж байна. Ямаа та. Чөлөөт цагаар ганц нэг хүн зодон тэгэл ном уншина штэ. Өөр юу хийдий тийм. Над гавь дээр хурдл. Түргэлээ босч яа. яа. Чиний бичиг баримтад байгаа. Бүгд байгаа юу? Бас бус хувцас. А ноосон цамцнууд чи ээж рүү хөдөө рүү явуулсан. Үхрийн нэмнээ болгох гээд яв. Чи юм уу тэнэгээ над үгээ бодож яриач. Ээжид нөмөргөцөн гэх юм бол гэсэн үхрийн нэмнээ ч гэх шиг тийм баха энэ орж ирэхэд таньдаг шадны алчуур байсан. Миний подолох байсан биш үү? За яамадаа өдийн хөтөл хадгалсан баярлалаа таньцаа юу. Би чамаас нэг юм асууя хөөе. Чи надад хайртай байсан уу? Яг үнэнгээ хэлцгээ би чамайг ийм тийм ийм хэднэгээ барьж аваа балбан цохиод авахгүй штэ хурдлаа чи хурд. Би чамайг яг хонхны баяраар ангид орж ирээд энэ ангиас надад суух байна гэсэн би айсан да. Би сууя. Тэнэг амьтан штэ ёо. За ашгүй чамайг бас надад хайртай байж байхад нь өөр хүнтэй суугаад би чамайг бүүн сэтгэлийн шаналт үлдээчих юм болов уу гэж бодохгүй ёо. Чи яг нөгөө нэг Лев Толстойг уншсан уу Дайн баян. Наташа Ростова Андрей Болконскийгоо салаад Пер Безухов залуутай суусныхаа дараа нөгөө Болконскийгоо санаад тэнэгтдэггүй юу? Тэр шиг бас намайг санах юм болов уу гэж бодохгүй юу? Би чамайг санадаг шүү. Аа штэ чи яаж Би цэцэрлэгийнхээ хүүхдүүдэд үлгэр ярихдаа чамайг санадаг. Ямар үлгэр? Өвгөн арслан гэдэг үлгэр дээр чи гардаг байхгүй юу? Яана тэр чи яадаг? Яг нөгөө өвгөн арслан дээр очиод арслан гуай танаас том амьтан тэнд байна гэхэд арслан яваа. Надаас илүү амьтан байна гэнэ. Гэхэд яг чи гараад ирсэн юм шиг. Та тэнэг дээрээ чи юм уу? Ямар тэнэг амьтан бэ? Арслантай зүүрлээд байгаа юм уу? Ямар гүнж гарч ирэх юм болоо гэж бодсон чинь. Ёстой нээрээ ёо. Аль наашраа нэг ганц үнсч гараа да нүгэл байлгүй дээ 4 5 жил ханьсан амьтан. Хурдлаач дээ чи. За яв. Хорвоогийн бүх бузар булааг харгасан юм шиг нэг том нүдтэй тэнэг шаар шүү чи нэр. <laughs> Аль нэг хөөрхөн хараад тахта. Оо чи санаж байна хоёул бие биендээ ирэхээр яадаг байд. Товчлуур үжиг хатаха хатаха хатаха. За боллоо бол. Би биенийгээ зүгээр сайнаар санаж явъя л даа. Би ч юм сайнаар санадаг. Яаж? Цэцэрлэгийн хүүхдүүд үймүүлээд байхад хүүхдүүдээ Барцэцэгийг чи нэрлээгүй нам шууд унтаа. За чи тэнэг дээр энэ ямар чи нэр юу хулгай зүүдээ ярих шиг хулгайгаа ярьдаг хүүхэд чиг л байх юм аа. Аягүй л энэ дээр байсан зургнуудыг тэнд тавьсан юм байна л. Тий 15 толгойд атгалч арман гэсэн дугаа бай. Дугаа бай. Тэнэгтэйгээд гарч жишээ зүгээр. Үгүй би чамайг бас 4 5 жил боллоо. Үгүй тийм биз дээ. Хүн юм байгаа өстэй чи. Ядаж нэг чи нэг захиа зурус явуулч болт юм байгаа өстэй чи. Нэг аймаар амьтантай амьдарч байсан юм шиг л тэгэл явуу юугүй өөр хүнтэй би бүгдийг мэдсэн заа юу. Би чи бас эмэгтэй хүн шүү дээ аглуу. Чи эмэгтэй хүн аа тий. Чи тэнэг дээрээ чи би өнөөдөр өөрийнхөө нүдээр харах гэж тэндээс наашаа орхиж гарч ирсэн яад би. Энэ бүх сэтгэлийн зөөрш ойлгойг бас тайлбар юу. Би чамайг нээрээ юу гэж хэлье? За би тий Надад уйлах үнэхээр зохидоггүй юм аа. Шал тэнэг санагдчихлаа. Йоо хүчилсэн чи энүүгээр чилжтэй. За хөөе. Би энийгээ сайнаар санаж явъя заа юу. Энэ хүүхэн чинь төрж мөрөх юм бол чи байна штэ. Охин гарвал бамбар цэцэг гээд нэрлэчихгүй юу заа юу. Хүү гарвал бамбар хүү гэдэг ч юм уу тэнийгээ заа юу. За тэгээд эр хүн шиг байгаараа чи яа. Гоё цоглог байлаа чи гоё үсэрч мүсэрээ чи. Йоо за баяртай баяртай. Йоо ёо. Йоо. Үгүй. Йоо ёо. Чи ч нэг аймаар хүүхэн байдаг юм яриад байсан. Бас ч гэж гайгүй л хүүхэн биш. Харин ном уншаад гэгээрчихсэн байна. <laughs> Би орж ирэнгүүтээ чамайг бүсдэж барьж аваад ингээ шал авчих юм байх гэж бодсон. <laughs> Ямар муухай. Тэгээ надад шал арчижээвэл тийм чамд гоё байна уу? <laughs> Харин хурдан яваад өглөө шүү дээ. Би одоо жоохон эр хүн шиг байя. Оо, эр хүн шиг байгаагүй дээ яасан. Туулай шиг байна уу юу? Хоол дундаа өөрөө хийгээд идчихээвэл ямар вэ? Чи сая юу гэсэн бэ? Хоол хийх цаг боллоо. Аятайхан амттай хоол хийчих заа юу. Ойлголоо. Юм хийж чадахгүй ж олон юм яриад ах юм. За. Тэр угаалгын машин дотор хувцас яасан. Одоо 3 минутын дараа гараад. Тэр хурдан гаргаас эксрэлтэй чи. За. Тэгээ шав шавхаа цэвэр энэ бар цэцгийг чи алгасан том том мөрнөө зөндөө гарсан байна заа. Хурдан хурдан нэг удаа Хааяа ч гэсэн намайг эр хүн гэж санаж байгаарай. Эртээ үрдийн цагт нэгэн ойн чөлөөн гүнд чон туулай баавгай гурав аж төрөн суудаг байжээ. За хүүхдүүд ээ би сая ямар ямар амьтны нэр хэлэв? Баавгай, чоно, туулай. Өө миний хайр гурав гутлаа. Чи одоо юу бувтнаадгүй унтуулахгүй байгаа юм бэ? Үгүй маргааш нөгөө цэцэрлэг дээр эцэг нөгөө багш нарын айдастай тавна гэж цэцэрлэгийн багш. Цус айнаад Аа бүжгэн дээр найрж байгаа суугаа өстэй. нэр. За тэр яах вэ? Нэр хоол ид. Ямар хоол хийсэн? Бантан хийсэн. Бантаа. Каш хийх байсан уу? Би кашаар яах юм? Луунгийн зутуу идэх үү? Тэнэг царайлчид гаж гаж хоол нэрлэх юм а чи. Үгүй энэ чи Тэр юм байж өдий бол аятайхан хоол хийхгүй хаагур явсан юм. Би харин одоо хийнэ хий. Би харин гэд үлгэр мүлгэр өглөө зогсож байгаа орон тэр хөшиг мөшгөний тогтоогч аваад цэвэрлж янзлаад болохгүй юу? Миний энэ гар цэврэн үсэрч байна. Хогч шүү дээ чи. Юунд ч хүрэхгүй гээд аваа суугаа өстэй чи намайг. Харин тийм одоо Тэгээд юу яриад байгаа юм? За. Одоо Би мэдмээр байна хурал. Эсэглээ юу идэх вэ? Дэлгүүр рүү гар хурал. Архи авчрах уу? Архи. Архи идэхгүй да. Би тоглоом За би яваад ирье за. Би хуцаа сольё бас ингэж уучих. Шуурхай мэдээ дуулгая. Саяхан эмэгтэйчүүдийн дугаар 20 ангиас хүмүүжигч Барцэцэг ялын хугацаа дуусаагүй байхад үл мэдэх шалтгааны улмаас оргосон тул холбогдох халбаны хүмүүс эрен сурвалжилж байна. Барцэцгийн гадаад дүр төрх нь өндөр нуруутай, хийм хэлгэсэн үстэй, үзсэн харсан хүн байвал холбогдох албаныханд Тэр туулайныхаа үлгэрийг хичнээн давтдаг юм бэ? Хүн нойр хүрэхгүй байж наад чи ингээ тархин дотор янз бүрийн амьтад эргэлдээд байгаа байхгүй юу? За уучлаарай хайртай. Наад цамцаа тайлээч. Хөөрхөн байгаа. Би яг ч чамайг ойлгосон. Гадны хүн бол тэнэг солиотой юм гэж хэлнэ шүү дээ. За юу гэсэн үг ажлын хувцсыг өмссөн байгаа гэж. Энэ бас ашигчаа. Тэ ээж аав нар нь хийж өгсөн хувцснуудыг ээлжлээд гэртээ өмсчих юм а чи. <laughs> Амар байгаа үстэй хувцаснаар өмсөн ажилдаа ингэж. Би одоо яаж яваад нэг ийм сонин цэцэрлэгийн багштай суучих юм болоо. За яасан муухай автобус байна юу гэдэг энэ хүүхэ. Мэдэгдэнэ үү? Хөш. Энэ Барцэцэг гэдэг чинь танай хуучин эхнэр мөн үү? Жил нь дуусаагүй юм уу? 2 жил дутуу байсан оргоч. Оо, жилийг хүртээчихгүй. Харин гарч ирээд намайг одоо алах байх та. Яасан гэж чамайг алах чи одоо ээж аав төрөл төрөст байхгүй мэддгээрээ шууд энд л ирэх байх та. Яхаар энд ирдээ?.